Хий үзэгдэл мэт аллах үйлдэгч, алуурчин Унабам. Теодор Жон Качинскид холбооны мөрдөх товчоноос их сургууль ба нисэх онгоц бөмбөгдөгч гэсэн үгсийн товчлол. Унабамбер гих хочиг өгсөн нь их учир шалтгаантай. 24 жилийн турш нийгмээс тусгаарлагдан амьдрахаасаа өмнө тэрээр гоц ухаантай хэмээн нэрлэгддэг байв. Унабам хочид тэд 20 настайдаа их сургуулаа төгсөж, 26-атаа математикийн ухааны доктор профессор болсон байна. Экологийн доротол уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэгчдийг олон хүн дэмждэг. Тиймдээ ч саяхны хүртэл эко-фашист гэж ёж доромжлол үүгтгэдэй л байв. Гэхдээ тэдний байгаль орчин их дэлхийнхээ төлөө тэмцэхдээ сонгож буй арга нь илүү хүнөөлтэй учраас фашизмтай нилээд төстэй. Тэд Качински нэгэн үе сэтгцийн хямралд орж, улмаар орчин үеийн технологийн хөгжил дэвшил нь хүний эрх чөлөөг боомлж хянаж байна хэмээн үзэх болсон байна. Ногоон хөдөлгөөний эрс тэмцэгч анархист Теодор Качинскигаас эко-фашизм ихэлсэн гэхэд хэсдэггүй. Качински Берклигийн их сургуульд хэсэг хугацаанд ажилласныхаа дараа ажлаа хаяж, Монтанагийн уусын дундах ойд өөрийн барьсан модон байшин руугаа нүүжээ. Удалгүй тэр өөрийн гэсэн үзэл санаатай болж цахилгаан орчин үеийн багаж хэрэгсэл ашиглахаа болов. Өөрийн бүтээлээ төрөхдөө компьютер биш бичгийн машин хэрэгэлдэг болжээ. Холбооны мөрдөх товчоод түүний хин гэдгийг нэрийг нь олж тогтоогоогүй байхдаа ч өөрсдийнхөө түүхэнд тааралдаж байсан хамгийн овчин бөмбөгчин гэдгийг л мэддэг байжээ. 1978 оноос эхлэн тэрээр онгоцны буудлууд руу байгалийг сүтгэх үйл явцыг зогсоо гэсэн шаардлагатай нэрнийхээ хуудас болсон тесрэх бөмбөг бүхий илгээмжүүдийг байнга явуулах болсон юм. Нийгмийг хянахад голлон оролцож буй их сургуулиуд нисэх онгоцны буудлууд мөн түүний бай байлаа. Тэр 16 жилийн турш тагнуулын төв газрыг хамраар нь шороо хатгуулж явахдаа Америкийн нэгдсэн улсад 15 удаа бөмбөг дэлбэлж 3 хүнийг бүрлэж 23 хүнийг шарахт болсон байдаг. Тэр хүн янз янзын альбан газар тэрч байтугай хувь хүмүүст хүртэл шуудангаар бөмбөгөө явуулна. Их сургууль нисгийн компаниуд хамгийн түрүүнд түнд өртсөн болохоор тагнуулын төв газрынхын түүнийг Унабам буюу нэрийн аллаг гэж нэрлэжээ. Холбооны мөрдөх товчооныхын түүний ганц бие оюутан юм уу багш байх гэж тамгалжээ. Уг нь ал тэр компанида гомдсон нисгийн альбан хаагч захим тоолуурын мэрэгжилтэн, шуудангийн ажилтан, мужааны алинч байж болох юм. Бас хиймэл идэрхтэн хийдэг альник үйлдвэрт ажиллаж байж чадгал хүн. Сан Франциско дахь холбооны мөрдөх товчооны хилтэс тагнуулийнхан энэ хэргийн араас олон жил хөөцөлдсөн ч Качински 17 жилийн турш нүгдэж чадсан байдаг. Тэд энэ хугацаанд сэжигтэй гээгдэх олон зуун хүнийг байцааж мянган хуйлбар гаргасан боловч сэжигтний олж чадахгүй л байлаа. Зөвхөн сэжүүр гаргах төдий л байжээ. Эхний сэжүүр нь Унабам аль нэг нууц мэдээгээ банд дүнс ч юм уу ургаа модонд хийчихдэг байсан байж магадгүй юм. Бөмбөг хийхэд огт хэрэггүй модны хилтерхий үртэс бөмбөг болгонд нь байгааг мөрдөн байцагчид эхлээд ажиглажээ. Нэг бөмбөгөн дээр зориуд замгал наасан байсан тохиолдол хүртэл гарчээ. United Airlines агаарын тээврийн компани ерөнхийлөгч Перси Вуд анхны хилмэгдэгсдийн нэг байлаа. Тэр Lake Forest буюу ойн нуур химээх нэртэй газар амьдардаг байлаа. Унабам модны навчин логотой нэгэн хөвлийн газраас хөвлөж гаргасан номын дотор тесрэх бөмбөгө хавжуулсан байв. Түүнээс гадна алан хидэгчийн бөмбөгөн дээр хуурамч буцах хайгийн олонх нь модтой хамаатай байжээ. Унабамд өртсөн хамгийн сүүлчийн хүн болох зарламжийн пүүсийн ерөнхийлөгч Томас Мосер Улиас модны гудамжинд суудаг байсан юм. Унабам хочтой хий үзэгдэл мэт тэр алуурчин мод шүтдэг үү, ой хамгаалагч үү, аль эсвэл зүгээр л мөрдөн байцагчдыг даажгнаж байгаа хэрэг үү гэдэг учир битүүлэг хивээр л хэлээ. 1979 оны 11-р сард 3 дахь бөмбөг дэлбэрэхэд тагнуулын төв газрынхан сайн нэг юм улаарсан алуурчинтай очирсан нь ойлгожээ. Их өндөрт тесрэхээр ухаан зарч хийсэн тэр бөмбөг Чикагоос Вашингтон орхоор нисч явсан Боинг хөлгийн ачаа тээшийн тасалгаанд өөрөө гал авалцсан асчээ. Тэр бөмбөгийн хийцэн 1979 оны 5-р сард Чикагогийн их сургуулиас олцсон бөмбөгтэй яг тохирч байлаа. Ээлжилт тесрэлтийн улмаас нисхийн United Airlines компани Персивуудын ам өргөтгөхөд л өнөөх алуурчны нисхийн компаниудыг араандаа цуусан тооцоотой юм байна гэдгийг ухаарчээ. Ингээд л нисхийн болон бусад компаниудаас халагдсан олон мянган хүнийг шүүн үзээд олигтой үр дүн олсонгүй. Тэгж байтал өөр нэг учиг гараад ирлээ. 7 тесрэх бөмбөгөн дээр FC гэсэн хурангуйсан үг байв. Тим нэртэй олон мянган хүн олон зуун компаниг шүүгээд юм олсонгүй. Тэгээд цахим тоолуурыг л зүгсэн хэрэг байх гэж боджээ. Эсвэл дипломат тэрэгний дугаард дагалддаг Foreign Corps гэдгийг товчилсан нэр байх гэж үзжээ. Бас л талаар болж.
Тэр хоёр үсэг таавар чигээрээ үлдсэн байна. Унабам дараагийн 2 жил Юта, Теннесийн Калифорни муж улсуудын их сургуулиудад мөн 3 бөмбөг илгээжээ. Тагнуулын төв газар үүнээс үүдэд Унабамыг эхлээд Чикагод сууж байсна. Дараа нь Юта, тэндээсээ Калифорнид шилжсэн юм байна гэсэн дүгнэлт гаргажээ. Ингээд яг энэ байдлаар шилжсэн хүмүүсийн нэрсийг чагсаагаад үзвэл маш урт жагсаалт гарчээ. Бүгдийн шалгаад юу ч илэрсэнгүй. Харин бас нэг шин сэжүр алдав. Калифорний их сургуульд дэлбэрсэн бөмбөгн дотроос "Во, нөгөөч чинь бүтлээ. Би чамд хилээгүй юу? Эрцэг би" гэсэн бичиг олцсон байна. Америкийн нэгдсэн улсад амьдардаг Азаас гаралтай Во нэртэй Во авгтай бүх хүнийг "Эрцэг би" гэж авг нэрээр товчилж болох хүн болгоныг шүүгээдч бас л байдаггүй. Инснэр ганц чудаа тесрэлт дэлбэрэлт гаралгүй 3 жил өнгөрлөө. Холбооны мөрдөх товчоо тагнуулын төв газрынхан ч Унабамыг насварсан, эсвэл шоронд орсон, хилт аваад алга болсон байх хэмээн бодох болжээ. Тэгээд натрацчдын байр, шорон, эмлэг, хил гайлыг шалгаад юу ч болсонгүй. Нөгөө бөмбөг тэслэгчийг босоо оролон байж байгаад 3 жилийн турш өөр хүн болчихжээ гэсэн таамагч гаргаж үзв. Даанч тэгсэнгүй. Унабамд 3 жилийн туршид уураа гарах хүн байсангүй гэж дотроо бодож исэн мөрдөн байцагчид харин онсон байж магадгүй. Гэтэл 1985 онд дахиад л бөмбөг дэлбэрсэн хэрэг гарв. Унабам энэ удаад дарь хэрэглэхээ больж илүү хүчтэй тесэрч илүү хурдан илүү галтай шатдаг хиймийн хол хэрэглэх болжээ. Түүний бөмбөгний хөнөөх чадал нэмэгдэж эремдэг болгосдын тооч нэмэгдэв. Ингээд бас нэг шин учиг гарч ирв. Анхны бөмбөгшгөө нэг нь онгоцон дотор дэлбэрсэнгүй. Хиймэл эд эрхтэн баглаж явуулдаг хайрцагт бөмбөгөө хийсэн байжээ. Ийхүү тагнуулын төв газрынхан хиймэл эд эрхтний үйлдвэр эмч доктор хүчлийн бэрхшээлтэй хүмүүсийг шалгаж эхлэв. Бас л алсангүй. Холбооны мөрдөх товчоо бүр зөвхөрөнгөө бараад нэг алуурчныг ирэн сурвалжилж байгаагаа олон түмэнд дулахар шийджээ. Удалгүй тэр алуурчныг харсан гихүн гарч ирлээ. Тэр алуурчин гэж сэжиглэгдсэн хүн 1987 оны 2-р сард бөмбөгтэй цүнхээ Salt Lake хотын цахим хэрэгслийн компаний машины зогсоол дээр орхижээ. Албан өрөөндөө шилэн хананы цаан сууж байсан нэг бүсгүй түүнийг халт харсан байна. Ингээд 25-30 насны өндөр тураахай шаргалтай үстэй, цагаан арстай хар шил зүүсэн юудэнтэй ноосон цамцтай хүн байсан гэж цагдаагийн газарт дүрийг нь гаргаж өгчээ. Холбооны мөрдөх товчооч тэр ярсныхан дагуу алуурчны ам зургийг хийгээд Америкийн нэгдсэн улс даяар тарав. Тэр хүрэг эрлийн хүрээг эрс хумж нөгөө халуурчныг миний нөхөр байсан хаяад явчихсан хүн мөн байна гэсэн эхнэр хүүхнүүд баахан утасчжээ. Холбооны мөрдөх товчооны сэтгэл судлаачид Унабамын бие хүрэхтэй болж аваад түүний сэтгэлцэн хүргийг бүрдүүлж эхэлжээ. Тэд тэгэхдээ бас түүний давталгааны арга зүй бөмбөг хийдэг босодтой ярилцсан байдалд нь тулгуурласан байна. Энэ бүхний эцэст мэдлэг боловсрал сайтай сониуч намтай хүний дүр зураг буугаад ирэв. Ундаг машин нь хуучин боловч түүнийгээ сайн арчилж тордддаг бололтой. Бусадтай ялангуяа хүүхнүүдтэй холбоо тогтоохдоо таарахын нэгэн бололтой. Өөрөөр хэлбэл тэр алуурчин энэ хүрэгтэйгөө нийцэх юм бол огт байхгүй болохоор шинжтэй байлаа. Тесрэх бөмбөг үйлдэгч алуурчин эрэг шурганаас өгсүүлээд хамаг юмыг өөрийн гараар хийдэг нь түүний хичээнгүй юм бүрийг сонирхтгийг илтгэн. Эд материалын таамгаар нь түүний суудаг хотыг олчгож болох учраас тэр маш хянур ажилтгийг ч бас харуулна. Тэр хог дээрээс төмрийн хаягдал цуглуулж ашигладаг бололтой байв. Тагнуулийнх нь төмрийн дээж авч хог хаядаг бүх газраар бедэрсэн ч өөдтэй юм олсонгүй. Яг оноосон хүн илгэмжиг онголгон үзнэ гэдэгт бас ихтгэлтэй байх ёстой учраас тэр хүн хөнөөх гэсэн хүндээ юу илгээх гэж байгаа тухайга жирийнэг ил захтал дээр хэд хэдэн удаа урьдчилж явуулдаг байсан нь түүний залтайг илчилнэ. Сарны үе календар, тэрч байтугай түүхэн үйл явдлуудын ойг хүртэл цахим тоолорт оруулаад түүний давталгааны зурагт цаад санааг нь олох гэж оролдоод ч бүтсэнгүй. Гэвч Америкийн нэгдсэн улсын бүх сонинд нийтлэгдсэн ам зураг тесрэх бөмбөг үйлдэгч алуурчныг нэг хэсэгтээ сэрэмжлэхэд хүргэсэн бололтой. Тэр бүтэн 6 сарын турш тагчиг болжээ. Тэгтэл 1994 онд ердөө 20 хоногийн дотор тэр хүн 2 илгээмжтэй бөмбөг явуулсан байна. Ингээд нэг хүн алагдаж олон хүн шарахтав. Түүгээр зогссонгүй. Анх удаа Унабам анир ахвуулах нь тэр. Дэлбэрэлт болохоос 2 хоногийн өмнө 1994 оны 6-р сард тэр хүн Нью-Йорк Таймс сонин захидал хэрүүлж "Бит бол өөрсдөө AFC гэж дууддаг анархистууд юм. Юу зорж байгаагаа сөүлд мэдээллий. Харин энэ удаад бидний захидлыг хуурамч захидлаас ялган 9 оронтой таг хавсаргав" гэсэн байжээ. Энэ захиа бол мөрдөн байцаалтыг буруу замаар будад хэлгэх гэсэн Унабамын оролдлого гэж тагнуулын төв газар үзжээ. Түүний давталгааны арга бол ганц хүний арга бөгөөд хэр бүлэг хүмүүс байсан бол 1 сая долларын шан амлаад байхад хин нэг нь бөмбөг үлдэгчийг аль хэдийн хилчлээд өгчих байлаа. Гэтэл тэр захидал бас нэг сэжүр гаргаад иржээ.
Бөмбөг үлдэгчээр 1987 онд анхудаа нүүр царайг нь мэдэх найздаа зурс бичгтээ сонинд бичсэн загтал дээрээ цаасаа тавьж байгаад биччихсэн нь анхны айхавтар том алдаа болж тагнуулын төв газрын мэрэгжилтнүүд тэр зурсыг нь загтал дээр хев дардсаар нь уншчихжээ. Зурвасд лав гаргийн 7 цагт эр цаг натан руу утасд гэсэн байлаа. Тагнуулийнхан Америкийн нэгдсэн улсаас 1000 орчим эр цаг натааныг олж илрүүлсэн боловч бас л байдаггүй. Түүний бөмбөг нэгэнтэл ийм амжилттай дэлбрээд байгаа юм хон бөмбөг айл нэг зилүүд говь цөлд туршдаг байж таараа гэж мөрдөн байцагчуд нэгийг боджээ. Америк нэгдсэн улс даяар хөдөөгийн бүх эргүүлийнхэн ойн цагдаанарыг асууж шалгаасан боловч юу ч олсонгүй. 1995 оны 10-р сард алуурчин дараагийн давталгооноо хийж ээлжид хилмигдэл гарсны дараа бөмбөг үйлдэгч алуурчны талаар мэдээлэл олсон хүмүүс төлбөргүй ярих нэг харилцах утас тавьжээ. Мөрдөх товчооныхон унабам сүүлчийнэг бөмбөгөө тодорхой нэг зорилгоор биш зүгээр л мөрдөн байцаах газрыг молигдохын тулд хийсэн байна гэдэгт баттай итгэж байлаа. Тэгээд тэр явдлыг нь зариудаар тахуу хийсэн хэрэг гэж үзжээ. Тэр яагаад ийм юм хийгээд байгаагийн учрыг олж чадахгүй л байлаа. Тэр хүн цахим тооцоолоор нисхийн компани их сургуул эрдэмтэн багш нарыг илүүтэй үзэн яддаг юм шиг. Түүнд хилмигдэгсэд зүгээр нэг золиосны амтад басан ч хэж магадгүй юм гэж мөрдөх товчооныхан үзэж байлаа. Гэхдээ л холбооны мөрдөх товчоо бууж өгөөгүй юм. 1994 онд Унабомыг олж илрүүлэхэд тусалсан хүнд 1 сая долларын шан амлжээ. Тэр алуурчин залуу нэг л өдөр хин нэгэн хүнд ам алдаж тэр нь нөгөө амсан шан харамжинд нь болоод өөрийг нь илчилж таарна. Эсвэл өөрөө алдаа гаргана гэсэн найдлага тасраагүй л байв. Эргэлзэх зөвлөхгүй цар ганц зүйл гэвэл Унабом бол гарцаагүй хүн байж таарна. Нэгэнт л хүн юм болсон хань гиндэхгүй хүн гэж хаана байдаг вэ дээ. Унабам бөмбөг илгээхээ болоод даруй 10 жил өнгөрсөн ч гэсэн ахиад л тэр хорлон сүтгэх ажиллагаагаа дэгдээхгүй гих газаргүй гэж үзэж байлаа. Сонирхолтой нь Унабамын холбогдлолтой хувцас хунар, бохи, чихэр, плакат, компьютерийн тоглоом, бэлэг дурсгалын зүйл үйлдвэрлэсэн хүмүүс бүгдээрээ асар их ашиг орлого олж их гарын бизнесменүүд, компани, корпорацийн захирлууд болж дээшилсэн байв. Тэд магадгүй Унабамд маш их баярлаж явдаг байх. 1994 онд Унабомбор хочид Качински Америкийн нэгэн сонинд нийтлхийг шаардсан бичгтээ ажилдурдсан нийгмийн хор уршигийг шүмжилсэн юм. Энэ бүхний эцэс Тэд Качински сайн нэгэн баригдаж терроризмын хэрэгээр бүх насаараа хоригдох ял ав. Холбооны мөрдөх товчооны агентууд 1996 оны 4-р сарын 3-ны өдөр Качинскийг баривчлахад тэр байшиндаа байсан бөгөөд эмх замбараагүй байдалтай байжээ. Төвний өрөөнөөс бөмбөгний бүрэлдэхүүн хэсгүүд тесрэх бөмбөг хийх туршилтыг багтаасан 40 мянган гар бичмэл сэтгүүл тесрэх бөмбөг байжээ. Холбооны мөрдөх товчооны түүхэнд хамгийн үнэтэй мөрдөн байцаалт үгээр дусжээ. 1998 онд Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн Сакраменто хотын холбооны шүүх Унабом гэж алдаршсан Теодор Качинскид олныг хамарсан хорлон сүтгэх үйл ажиллагаа зохион байгуулсан гэж үзэн бүх насаар нь хорих хялыг 4 удаа оноожээ. Түүнд прокурорууд цаазаар авах ял төлөвлөд байсан юм. Эдүгээд 78 настай Теодор Качински энэ ялаа эдэлж торны цаан суусаар л байгаа ажээ.